Хэрвээ та нэг өдөр сургуулийн захирал болвол юу хийх вэ гэдгээ коммент хэсэгт бичээрэй. За, тэгэхээр саяны асуултыг би дөрөв дэх удаага Ome TV ашиглан хүмүүсээс асуух болно. Тэгээ хүмүүс ямар хариулт өгөхийг өнөөдөр бүгдээрээ хамт харах болно. Ингээд эхэлцгээе. За, okay. Эхэллээ. Сайн уу? Юу? Оо, 50 дөө. За, ингээд би та хүмүүсээс нэг юм асууж байгаа байхгүй юу? Асуучих уу? За. За, хэрвээ та ингээд сургуулийн нэг өдөр сургуулийн захирал болвол яг юу хийх вэ? Сургуулийн захирал болвол юу Аа, хийх нэг вэ? өдөр сургуулийн захирал болвол Өөртөө ашигтай юм гэж болох юм уу? болно шүү дээ. Таны л дур. Сургуулийн үдийн цаг хямдруулнаа. За, тэгвэл надаас асуух асуулт байна уу? За, би чамаас хөгжилтэй асуулт асууя заяа. За. Ямар биш ээ. Яаж чат ямар их хоол ярьд юм бэ би? Ямар аягнаас хоол идэж болдоггүй вэ? Цоорхоо аягнаас. Үгүй ээ. Ямар аяг? Хоолгүй аягнаас. Дахиад нэг хоол юм асууя За. заяа. Цагаан будаа, гурвалжин будаа хоёрыг нийлүүлээд угаагаад агшаасан чинь цагаан будаа нэг талдаа, гурвалжин будаа нэг талдаа гарсан заяа. За. Яагаад вэ? Мэдгүй. Надах ч. Мэдгүй. Юу юм? Гурвалжин будаа нэгхэн ширхэг байсан болохоор. What? What? Сайн уу? Аа, чи нөө юу шүү дээ. Нөө рели гэдэг бэнд. Тийм ээ. За, би Юу юм идэх вэ? асуучих уу нэг? За, За, одоо би хүмүүсээс асууж байгаа юм. Тэгээд сургууль дээрээ заяо нэг өдөр сургуулийн захирал болвол юу хийх вэ? би юу? Аа. Хамгийн дөрөв дөрвөн хүүхдүүд шүү суур сургуулиас хөөгөөд тэгээд ер нь л бүгдийг хөө дөрвөн хүүхдүүд. Яагаад? Тэгээ зайл. Яг хар хар ханууд хар. Надаас асуух асуулт байна уу? Та захирал бол юу их вэ? Би юу, би захирал болвол нэрээ юу хийх юм бол? Харин тийм Харин болтой. бодож Дөрвөн байгаа. хүмүүс л зайлуулах хэрэгтэй. Тэгээд захирал биш болчвол тэгэл тэр хүүхдүүдээ харахгүй амар штэ. Зөв. Зайлцаа. Өөр асуулт байна уу? Юу хийж байгаа stream хийж байгаа юм уу? Би stream хийдэггүй шүү дээ. Яг ч амжилт гэдэг юм яг та. Оо, тарцсан да. Хэнтэй тарцсан. За, сайн уу? Хүмүүсээс ингээ нэг асуулт асууж байгаа маа. Тэгээ асууч яа. За. За, хэрвээ та хоёр сургууль дээр заяо нэг өдөр сургуулийн захирал болвол юу хийх вэ? Би бол байгаа. Би бол хүүхдүүдийг унтуулда амраана. Яагаад? Би өөрөө их 5 дугаар анги их ядарч байгаа. Наа. Таны Facebook бичлэгийг баян үздэг. Би Тийм үү. За, баярлалаа. Сайн уу? Тийм сайн уу? Сайн уу? Чамаас нэг юм асуучих уу? За. За. Хэрвээ чи нэг өдөр сургуулийн захирал болвол юу хийх вэ? Сургуулийн захирал болов. Аха. Хүүхдүүдийг 100 хоног авруулна гэж. За, тэгвэл надаас асуух асуулт байна уу? Би амар хүчин сонсогдож байна уу? Мэдгүй. Амар насыг чи одоо ингэ тооцоолох боломжгүй ч юм шиг. Аа, тийм. Тийм бэл юм байна. Намайг амар жоох хүүчд дуурайтай гэдэг юм. Чи юу? Үгүй ээ нөө. Гайгүй л биш. Бүр тийм жоох хүүхэд бол биш. Тэсний ингээд миний нэг үеийн хүүхд мөхт харахаар ингээд чи хэдтэй мэдтэй мэг наагаад идэв юу? Тхи хэдтэй юм? 16 та. Аа, зөв зөв. Nice. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Би харж Аа би тэдээ сая таасан. Тийм үү? Аа та тэгсэн намайг хэсэг. Тэчээ нэр Facebook дээр нэр reel хийгээд байдаг. Ах мөн те. Тий. Яа, ингэж аваа азар таарах. Тийм үү. За асуулт асуучих уу? Би хүмүүсээс асууж байгаа. За, За. за асуус. Хэрвээ чи нэг өдөр сургуулийн захирал болвол яах вэ? Би юу? Ааха. Би ингэ цэргийн сургууль сурдаг байхгүй юу? За. Тэгээ сургуульдгүй юм. Ааха. Тэгээд сургуульд болох. Сайн уу? Сайн. Сайн. Юу байна да? За юу хийж байна? Яа, юмгүй дээ. Яа, юмгүй дээ. За та хоёроос юм асуучих уу? За асуу асуу. За. Ингээ хүмүүсээс асууж байгаа юм. Ингээ хүмүүсээс асууж байгаа юм. Аха. За. За. Та хоёр сургуулийн захирал болвол юу хийх вэ? Сургуулийн захирал болоо аа Сургууль л өчөөлээ. за ер нь яаж тэ ер нь сургуулийн ер нь хичээл орох цагийг ер нь жоохон багасгах юм уу? Мгм. За өөр өөр байна уу? Өөр за чи ер нь тэгэл ер нь Багш нарыг ажиглал ажиглаа. ер нь Харьцаанаас нь одоо хүүхд мөхт гэж байна. Та хоёр хаана нэт? аа бид тэр юу Сэлэнг аймгийн ерөөс юм. Аа зөв зөв морь унд юм байна тий. А тэг он он. Мм, За тэгвэл надаас асуух асуулт байна. Аа. Асуух асуулт ер нь байхгүй. Та хаанах юм? Би би хотод байд. Улаанбаатар. Аа зөв. Зөв зөв. Аа За баярлалаа. Баяр баярлалаа. за Баярлалаа. баяртай. A few moments later. Хай. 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 Юу вэ? Нөө 50 дөө. Нөө 50 дөө. Хүмүүсээс юм асууж байгаа байхгүй юу? Яа. Хүмүүсээс юм асууж байгаа. Хүмүүсээс юм асууж байгаа. Юм асууж байгаа. Юм асууж байгаа. Тэг тэг. За. Хэрвээ нэг өдөр сургуулийн нэг өдөр сургуулийн Нэг өдөр сургуулийн захирал болвол яах вэ? нэг өдөр сургуулийн захирал болох юм бол байж штэ. Би сургууль сурдаггүй. Ер нь сургуулийн захирал байх юм бол одоо хамгийн түрүүнд багш нарыг захирлуулна гэж бодож байна. Тий. Окей. Надаас асуулт байна. Асуух асуулт уу? Чи нүжих гоё тий. Тийм байна уу? Тийм байна уу? Тийм ээ. За за, өөр асуулт байна уу? За за, өөр асуулт байна уу? Өөр нэг юм асуу. За баярлалаа. За нөө. Оо хай. Хай. Нөгөө нэг бичлэг хийгээд байдаг хүүхдээ шүү дээ. Тэ. Йоо, дэмждэг шүү bro. За баярлалаа. Би Нөгөө нэг юу те. Монголоо одоо тэд тэдэн газар үзэх ёстой юм хэвээр. Тэдэн газар нь гоё мой гэх мөн биз дээ. мөө. Тий. Юм мэдээлэл гэдэг байдаг. Нэг юм асуух юм ингэж хүмүүсээс асууж байгаа юм. За. Аа за. Аа хэрвээ нэг өдөр сургуулийн захирал болвол яах вэ? Хүүхдүүдэд амраана. Бүтэн 3 сараар амраах тушаал гаргана. Надаас асуух асуулт байна уу? Байна шүү дээ. За. Одоо бичлэгийг хэр удаж байгаа лээ? Хийгээд дөө YouTube чи одоо би чи 2 жил гарan болж байна. Энэ бол Хөө. судалж байгаа бол би чинь бараг 4 жил болох гэж байна. Тэр нь судлаад Аха. Одоо хэддүгээр анги? 10 дугаар анги. Оо, галзуу. За за. Зөө зөө. Бичлэг хийж байгаа юм. Тий. Аа, за за за. За, кат кат. За бичлэгэнд орсон шүү. За, баярлалаа. За баяртай. За за ингэж болж байна да. Ийхүү манай бичлэг өндөрлж байна. Танд манай бичлэг таалагдсан бол манай YouTube сувг subscribe дарж намайг дэмжээрэй. See you in my next video.